Яг сүүлийн үед яг ер нь бол одоо философиг л одоо нэг 10 жилийн өмнөөс Монгол оронд оруулж ирэх гээл нилийн оролтлоо шүү дээ. Грекийн, Итали, Ромын, Германы, Францын, Английн энэ л бүх хүн төрөлхтний 3000 жилийн дотор бүтээсэн философийн мэдлэгийг оруулж ирэх гэж нилийн ажилласаар байгаа. Тэгээ яг өнөөдөр юм философи академи гэдэг бүр байгууллагатай болцоо сууж байна. Тэ ажилчдаа за судалгааны ажлууд нилийн хийж байна. Философийн судалгааны ажлууд. За тэрийгээ одоо олон нийтэд лекц болгож уншдаг. За номууд нилийн гаргадаг. Тэгээ одоо 3 дахь ном дээрээ сууж байгаа. Би нэг эрхчлөө ирэх юм уу гэдэг нэг улаан ном бичсэн дээ. Тэрний дараа тэгшэрх тэгш боломж гэдэг 2 дахь улаан номоо бичсэн. Тэгээ одоо 3 дахь ном дээрээ сууж байгаа. Тэг ерөнхийдөө энэ жилдээ одоо амжиж гарах гэснатай. Тэг ер ном бол ингээл явж яйдаг л да. Өшөө бас хажуугаар нь философийн номнууд бас байгаа. Тэг тэр бол тэгэл зэрэг зэрэг хийгээл явж байна. А тий ер нь бол яг уу алдаа гэдэг чинь өөрөө дотроо нилийн хит хуваагдаад явчихдаг л да. Ер нь бол бид нар амьдралд маш хэргэлдэг. Ерөөдөө одоо бүтлгүүдэх, буруудах тийм ээ энэ бүх чинь бүгд нэг алдаа болоо явж байгаа шүү дээ. Тий хүний амьдралд бол хүн өөрөө гаргасан алдаа юу? Надаас хамааралтайгаар би алдаа гаргав уу? Эсвэл хин нэгнээс хамааралтай алдчих уу? Гэтэл аюул том асуулт болоод байгаа байхгүй юу? Тий өөрөө би алдаж бол аюул их туршлах суурал та. А хүнээс болоод алдчих юм бол нийгмээсээ болоод юм уу? Төрөөс болоод зан заншил уламжлалаасаа болоод алдчих юм бол тэр жоохон харамсалтай. Тэр л алдаанаас бид боломжтой явах хэрэгтэй байхгүй юу? А өөрөө алдчих гэдэг бол яах вэ? Нэг бол би өөрийгөө хитэх үнэлсэн. Өгөөл өөртөө хитгэлгүй байсан. Тэгээ бол эсвэл би жоохон боловсралгүй байж нэх боловсралтай болох гэж алдчихлаа. Мэдхгүй ээжэж хамаагүй одоо тийм үү? Мэдэмхирж байгаад алдчихлаа. Хувийн алдаанууд бол яах вэ? Тэгэл тэндээсээ хүн сураад явна шүү дээ. Тий. Бусдаас болоод алдчих л маш их осолтой байхгүй юу? А тэгээ зарим алдаа бол бүр хохирол ихтэй алдаанууд байдаг. Тэр бол бас их харамсалтай. Тий. Бага зэрэг хохирол байхтай алдаанууд бол тэгэл хүн үргэлж л алдаж явна шүү дээ. Амьдралын ер нь 99% нь алдаач шүү дээ. Тий. Амжилт бол яах вэ? Амжилт бол зүгээр гарсан хариуг л хэлж байгаа шүү дээ. Тий. Гарсан хариуг л амжилттай байлаа гэж байгаа шүү дээ. Чамаг би яг алдаа таны хамгийн анхны алдаа юу вэ гэхэд би нэг жоохон шогоор хэлжсэн санаж байна уу? Тэгээ миний төрсөн өөр алдаа байсан гэж тийм үү? Тэгээд би тэрийг яагаад хэлсэн бэ гэхээр би өөрөө залуу хүний хүүхэд учраас намайг төрөхөд одоо манай ээж ч гэдэг юм уу? Манай гэр орныхан ч гэдэг юм уу? Бэлтгэлтэй байгаагүй. Тийм намайг одоо хүлээж авах. Аа тийм учраас би одоо төрсөн хойноо тэр ээж одоо гэр орныхныгаа бэлтгэлтэй биш байсан. Тэр бүгдийг нөхөх бас их ажил гарсан байхгүй нөхөж одоо их энерги надаас их зарцуулагдсан. Тэрэс би маш их бэлтгэлтэй тийм одоо гэр бүл төрсөн болол бас тэгж их энерги алдахгүй байсан баг. Гэж тэр утгаараа хэлсэн байхгүй төрсөн одоо алдаа байсан гэж. Тэгээ бэлтгэлтэй айл төрсөн болол би тэгж их бас алдаа гарахгүй байсан баг. Тий. Ер нь бол хүн төрөхөд гэр орон их бэлтгэлтэй байх хүнд их хэрэгтэй. Тий сургуу хүмүүжлтэй боловсралтай ч гэдэг юм уу амьдралын туршлагатай юм үзэж нүд тайлсан тийм гэр бүл төрөл бас нэг аз л да. Яг хөө ажил дээр бол өөр хэрэг. Ажил мэргэжил бол яг хөө ажил мэргэжил дээр бол хүн алдна, нонно тэгэл тийм эсвэл туршлага суугаад явна шүү дээ. Тэр хүний хувийн амьдралд алдаа гарсна уу гэдэг л асуулт байхгүй юу. Тэр би өөрөө ингээд хувийн амьдралаа ингээд бодоод үзэхээр өнөөдөр хүртэл миний амьдрсан амьдрал дотор яг би хаана алдсан бай алдаа байсан гэсэн байгаагүй байдаг хөөхгүй. Надад миний өөрийн амьдрал ацтай үйл явдлууд их тохиолдсон. Тийм үү? Одоо би ч нэг социализмын үед өссөн хөх таахгүй. Тий, цэцэрлэг үнэгүй. Эрүүл мэнд үнэгүй. Байр хямдхан. Юуны тээврийн хөсөг тийм үү? Автобусын цуулаа хямдхан. Германд оюутан болсон төр министр мэдэг төлчихсөн. Төр намаа Герман руу нисэж буцах онгоцны билет төлчихнэ. Гүтэс гайхамшигтай байгаа зүтэй. Тэгэхээр яагаад би тэр амьдралдаа алдаа гаргаагүй гэдэг чинь яг л би тэр амьдрал руу залуу насандаа мөнгө төгрөггүй дэмжлэггүй ардаа төргүүгээр одоогийн үеийн залуучууд шиг шууд гудамж руу гараагүй байхгүй. Одоогийн үеийн залуучууд бол шууд гудамж руу гарч ирж штэ. Тэгэхээр маш их алдна. Тийм ямар ч бэлтгэлгүй гарч ирж штэ. Тэр алдаа гэдэг бол өөрөө ийм тийм маш их нарийн асуулт байхгүй. Тэр ховзяа
Аз хэдий төрсөн, хаан төрсөн, ямар цаг үед вэ? Ямар мэрэгчэд сонгосон? Ямар ном уншсан? Хинтээ танилцсан? Намайг боловсролтой болоход ямар сайн сайн багш нар тааралцсан? Одоо герман профессор тааралцсан. Гайхамшигтай. Азтай. Яг уу, ер нь бол би ч нэг философч хүн учраас улс орн нийгмийн амьдралыг сонирхдаг хүн л дээ. Тий, ялангуяа улс төрийг бол маш их сонирхдаг. Тэгээ яг уу улс төрийг би сонирхож улс төрд орж тийм үү? Бас янз бүрийн тийм төршлөг бол надад суусан. Тэр гэхдээ тэрийг би нэг алдаа гэж бодохгүй байгаа. Яг жоохон цаг алдсан улс төр рүү орж. Тий. А буцаа тэгээд юруугаа орж ирээд философи руугаа орж ирээд тэг харин ч одоогийн миний бичиж байгаа номнууд бүрч одоо их чадварлаг болж байгаа. Яг л би нэг бол Монголын төр, улс төрийн систем, улс төрийн тэр намуудын тэр галтгооны өрөөнд орж харсан учраас одоо бичиж байгаа номнууд бол надад маш хэрэг болдог. Тэр туршлага. Тий. Тэрийг би нэг алдаа гэж хардггүй. Хүмүүс бол намайг бол таад улс төрлөө ороод шалд имийг алдсан гэдэг багхгүй. Тэгэхээр тэрийг бол үгүй. Би тэндээс бол маш их туршлага авсан гэж боддог. Дахиж улс төрлөө орвол маш их цаг алдах юм байна. Надад тийм их цаг бий билүү гэдгийг л бодсон. Нэгдүгээр. Хоёрдугаар улс төрлөө ороход бол өөрийнхөө сурсан мэдсэн тэр боловсролоо ерөөхдөө гаргаж чадахгүй юм байна гэдгээр үү. Гэдэг тийм ойлголтыг би авсан. Яг л жишээ дээрээ дарахтай. Тийм улс төр нэг тодорхой нэг юутай одоо юу гэдэг лээ монголоорч нь үзэл бодолч гэдэг юм уу. Тийм одоо ийм л үг хэлнэ шүү. Энээсөө үг хэлж болохгүй. Үннийг хизээч хэлж болохгүй. Тэг үннийг дандаа нууна. Ерөнхийдөө хутлаа ярина шүү. Гэдэг рүү явж байгаа шүү улс төрч. Тийм та. Одоо их хурл нэр төрч байгаа хүмүүс бол одоо 99% нь хутлаа ярьж байгаа шүү. Ерөнхийдөө нийгмийн гологдол хүмүүс улс төрлөө орж байгаа шүү манайд чинь. Нийгэмд ажиллаж амьдраад чадваргүй хүмүүс тийшгээ орсног хоолтой залгаж байгаа байхгүй. Тийм мөнгөтэй залгаж байгаа. Тийм одоо биш тийм одоо нэг манайх чинь нэг төрөөс баясан байжсан тэр бүмтнүүд гэдэг шүү. Төрөөс төрсэн тэр бүмтнүүд. Тэрнтэй айдгаа улс төрийн намаас чинь манай тэр бүмтнүүд төрж байгаа шүү. Тэгээс одоо Америк ч юм уу, Герман ч юм уу, Японы ч юм уу бизнесээр баяжсан, мэдлэг боловсролоороо баяжсан тийм баячууд маань байхгүй шүү. Тэгэхээр манай улс төр чинь ийм инээдэнтэй байхгүй юу? Тийм. Гадаад орны улс төртөө жишг ямар ч боломж байхгүй. Алдаас хүний амьдрал сургамж болоод их хэрэгтэй. Юу н алдсныгаа биш үү? Нэг их тийм мухар сүсгийн ойлголтоор ойлгож болохгүй. Тий одоо би азгуудад алдчихлаа. Тэрнээс боллоо ч гэдэг юм уу? Би юу н хорвоод ийм одоо азгуу юм байна. Тийм үү? Одоо юу гэдгийг тийм айлт төрсэн болвол би ер нь одоо сайхан амтрах байчих гэдэг юм уу? Тийм үү? Ээж аваа голдог ч юм уу? Одоо яад гин тийм үү? Гэр орноо голдог ч юм уу? Эсвэл улс орноо голдог ч юм уу? Тийм тэр орны одоо иргэн болоод төрсэн болвол би бол ингэж явахгүй ч гэдэг юм уу? Тий алдаа гэдэг чи яг нэг хүний хувийн амьдралын юм байхгүй да. Тэгэхээр тэр амьдралаас битгий их юм хүлээ хид хүлээлттэй амьдрал руу орохоор бүтлгүүцснийг алдаа гэж бодоод байгаа байхгүй. Буруутсныг алдаа гэж бодоод байгаа байхгүй. Чи алдаа ч шүү гэж зүгээр л би өөрийнхөө хэм хэмжээг мэдхгүйч хэтэрхий том юм руу орчихсон. Би гэр бүл бэлэн биш байж түрүү бэлсэн ш. Намайг төрөхөд бэлэн биш байсан гэж. Би өөрөө гэр орныг авч явах чадваргүй байж гэр орно бүтээгээд үсгээд алдчих таараа. Тий. Би өөрөө чадваргүй олигтой биш байж авьяасгүй байж хөгжим бүжгийн сургуульд орсон. Энэ бол алдаа байж л таараа. Эсвэл бол би энэ мэрэгчлэг сонгож явсан биш. Манай ээж аав намайг чи хуулийн хүн бол эсвэл бол уул урахад ажилд ор эсвэл ангаахт эмч бол тэгвэл цалин сайтай гэд оруулчихсан. Би бол өөрөө сэтгүүлч доктортой байсан. Урлагийн хүн болох дуртай байсан. Би өөрөө хэлний хүн болох дуртай байсан ч гэдэг. Би өөрөө философи дуртай байсан. Ингээд бусдын нөлөөгөөр шахалтаар гацаагүй байдалд ороод бид нар амьдралд яадгүй. Бидний амьдралын гин ээж аавуудын алдаа. Ээж аавууд бол маш хөсөлтэй. Юу нэ ээж аавуудын тэр зөвлөгөөг бол мэрэгжил ялангуяа өөрийнхөө амьдралаа шийдэхдээ хинтээ суух уу? Ямар мэрэгжил сонгох уу гэдэгтээ хизээч ээж аваасаа зөвлөгөө авч болохгүй. Яг өөрийнхөө сэтгэлийн чин хүслээрээ л сонгох хэрэгтэй. Тийм. Ялангуяа мэрэгжлийг дургүй мэрэгчлээ сурчлаа дараа нь ажил дээрээ хизээч аз жаргалтай байхгүй. Дургүй хүнтэй гэр бүл олчлоо. Яг нь тэр гэр бүл олж байгаа нь байртай байж, салим мөнгөтэй байж, айхтар баян тарган айлын охин ч юм уу хүү байж болж байна. Тэгэл жилийн дараа хичнээн ч их хөрөнгө мөнгө байгаад аз жаргалгүй амьдрал эхэлнэ. Тийм учраас одоо дутагдтай ч гэсэн эдийн засгийн хувьд хангамж муутай ч гэсэн аз жаргалтай байх ч амгаж жоох байхгүй юу? Аз жаргалыг би өөрөө
бүтээн. Хин ч над аз жаргал өгөхгүй. Тэгээ аз жаргал чи хүн тийм хөчдөг юм шиг аахгүй. Тийм учраас илдэг шин тээ. Хүний ирэхээр жарахаар өөр ирэхээр зов гэдэг чинь маш зүг үг аахгүй. Тэгэхээр энэний цаана дими ээж аавын зөвлгөө ах ихч гэр орныхоо зөвлгөөгөр зүнэс болоод алдаа гаргаж алдаж яваа хүмүүс бол маш их. За ээж аавын цаана нөгөө хин аюултай хүмүүс чинь хэн байдаг вэ лээ? Нөгөө мухурсэг. Нөгөө лам нар. За тэд нар чинь бүр баллаа шүү дээ. Тий. Чи бар жилүү. Чи ямар жилүү? Та хоёр суудлаа тарахгүй. Тий энэ одоо. Тий энэ суудлаа тарахгүй гэж байна. Одоо энэ суудлаа засвар гэж байгаа шүү дээ. Тий. Тий. Тэр бол одоо осолтой байхгүй. Би амьдралдаа хэзээ суудлаа засуулж байгаагүй тий. Тэг би өөрөө засчих шүү дээ. Хүнээр засуулахгүй шүү дээ. Тий. Өөрөө засчихдаг юм аахгүй юу? Хамгийн том алдаа хань хамгийн том алдаа хань байхгүй шүү дээ би бодоодсэн чинь. Нөх алдаагаа ер нь тоодгүй. Тий. Тий. Яг бол хүнээс олж алдвал тэр хүнд би алдаагаа нэх чихэд өгдөө. Чамаас олж алдлаа гэдэг өгдөө. А өөрөө алдчих юм бол өөрөө нэг би харамсаад яваад байдгүй. Би алдчихлаа гэхэл тэрэндээ харамсаа сэтгэлээр унаал ингээд байд. Тэгэл мартахад хэрэгтэй байхгүй. Алдаа л үз. Тий. Тий. Заримдаа бол хин нэгнээс болж алддаг. Тий буруу найз. Тий найз бол одоо ер нь ёстой хэрэггүй шүү дээ. Тий найз нараас холхон л явах хэрэгтэй. Тий. Найз нар байгаа шүү дээ. Гэхдээ тэд нартэй тэгж их ойрхон найзаа миний найз тийм үү. Тэгэл уцтаа л тий өгөө гэхшээ илтергээл тийм үү тийм заваа юм би үнэн дургуу тийм нэг найл найл гэсэн яг уу нэг орой уулзаа нэг пив болж л байна тэгэл одоо цагаар за би одоо ажилдаа уучлаарай тий явж амдэрцгаая шийч явж амдэр го тийм одоо нэг санахгүй байна да го яг уу ер нь бол германд би судалгааны ажил хийгээд их сургуульд ажиллаад цалин сайтай ингээд явж хахад хүмүүс сэлжил байсан л да. Би одоо Монгол руу уцлаа. Тий, ер нь утаг уцъя. Ягаад ч юм бишсэн Монгол явмаар санагдаад байна гэдэг. Тэгээ Германд байсан би бүх ажил, бүх мэрэгчлэл тэр юм хаяад тэгээд иржсэн л да. Тэгэхэд бол хүмүүс сэлжил байсан. Оо чи одоо тэгээ Монгол дээр чамд ажил олдохгүй шүү дээ гэж хэлжсэн. Тий. Гэхдээ тэгдэг би хэлжсэн. Би ажилд ч орохгүй гэж хэлжсэн. Тий, хадвал би өөрийгөө санхүүжүүлээд явна, өөрөөгөө аваад явна. Тий, хадвал мэдээж энэ орд мэдлэгтэй хүн хэрэгтэй л биш таа. Мэдлэггүй газар мэдлэгтэй хүн хэрэг болж л таараа. Боловсралгүй газар боловсралтай хүн хэрэг болж л таараа. Эрдэмгүй газар эрдэмтэй хүн тийм үү хэрэг болж л таараа. Гэл өөрөө би ерөөдөө зүтгэсэн. А хүмүүс бол за чи өстой Монголд ч баларал. Монгол дөрөд ирэхэд намайг одоо манай хамаатангуудаас нэг чи буцаа яв гэдэг л байсан. 10 жилийн өмнө. Би одоо ирээд одоо 10 жил болж шүү дээ. Тэгэл би одоо тэр үед за ер нь багж алдчихлаа л гэж бодчихсон. Дэм юм болж Германтаа л одоо байж байгаа гэж. Тэгэл яг нөгөө уг хүн өөрөө тэмцэгч учраас тэмцсээр байгаа л тэгэл өөрийнхөө хүслээ яасан эрмэлзлээ биелүүлсэн. Энийг би нэг учир зүггүй амжилт гэж хэлэхгүй. Ямар ч байсан би зоригтой хүрсэн. Эцэс хүн нэг зоригтой хүрэх хүслээ биелүүлэх чинь амжилт шүү дээ. Энэс одоо амжилт гэхээр манайх одоо алтан медаль авахыг амжилт гэдэг чинь. Тэр чинь юу ямар амжилт гэдэг юм. За эсвэл одоо хин нэг дийлж байгаа амжилт гэж байгаа шүү дээ. Нэг дууны тэмцээнд ороод тийм үү нөгөө тэгээ унтраагаад өөрөө төрүүлж байгаагаа нэг амжилт гэж бодоод байгаа шүү дээ. Тэг тэр төрөл дараа тэгээд яах юм. Чиний амжилт батлахгүй шүү. Тэрний орон тэр цаг мөнгөө өөр юм зарлуулсан зарцуулсан дээр шүү дээ. Гэхдээ яг нь ер нь хүмүүсийн монголчуудын хүмүүсийн нэг алдаа гэж би хэлэхгүй л дээ. Яг нь ерөнхийдөө бүтлгүүтэй байгаа юм уу? Ерөнхийдөө их буруутаад байгаа байхгүй юу? Тийм монгол нь бол нэг алдаа гэхээс илүү их буруутаад байгаа. Яг бол зүв гэдэг юм тэр төргөө байж хахад тэр зүвийг тоохгүй үл тоомсорлоод тэгээ буруутаад байгаа байхгүй юу? Энэ чинь зүв шттэ гэж хахад одо мухарс гэдэг ч юм уу ламдэр очдаг ч юм эсвэл одоо илүү дутуу хахуулдаг одоо шилбэл оюутан гэдэг чинь шалгалтандаа тэнцгэнт бол одоо нөгөө хэлсмэс засуулаа лам ламдэр очдаг гэж байгаа юм яах юм тэгж хичээлээ сайн хийгээл сайн хийч чадаагүй бол шалгалтаа гонсон дээр шүү дээ сүсгүшрлийн юм байна шүү дээ хүнд байна шүү дээ зүгээр зөвхөн дотор л явах хэвээр тийм бурхан шүтдэг ч юм уу яад гэсэн тэгэл болоо тань байгаа яа гэв надад бол сүсэг биш л өөр утгаараа байгаа итгэл үншил тий мэдлэг боловсрал ер нь бол хүн бас нэг ёс суртахуунтай байх хороо ертөнцийн талаар бас нэг жоохон бурханлаг байх хэвээр яг бол бид нар хязгаартай амьдралтай бид нар бүгд өхөн шүү дээ а тэгж бодохоор хүн аянда жоохон тийм бурханлаг юм бодож эхэлдэг байхгүй юу би чинь хүн юм чи би ямар машин биш робот биш а тэр иглээгээд би нэг бурхан шүү дээ таахгүй
Тэгэхээр өөрөлд бид нар өөрийнхөө хүч чадлаараа явж зорилготой хүрвэл хамгийн амттай, хамгийн аз жаргалтай гэдгээс л цухтагаад байгаа байхгүй. Яаж игэл аргалах гээд байгаа байхгүй мөнгөний төлөө. Нөгөө талаас нь Монгол хүний энэ их алдаа бүтлгүүл буруутлах гэж байна. Үнэхээр боловсролгүй шүү дээ. Тийм хийх нэрээ. Усаараа боловсролгүй шүү дээ тэр чинь. Бүгдээрээ айгүй хурдан диплом авчдаг. Бодом муу эсвэл шалгалтантай унаад уйлж байгаа оюутан ерөөсөөр харахгүй шүү дээ. Тийм багшихаа баргалж ингэж зогсож байгаа шүү дээ. Шалгалтанд унагаа тэгвэл би мөнгө төлөхгүй шүү. Би мөнгө төлцөн диплом авъя гэдэг юм уу? Тийм баг супермаркетад ороод ирсэн юм аашийн. Тийм мөнгө төлцөн бараагаа авъя гэж байгаа юм шиг. Тэгэхээр манад боломжрол явах ямар ч боломжгүй орон байхгүй юу? Тэгэхээр энэ л одоо бидний одоо маш том алдаа гэж би хэлж байна. Алдаа гаргахаас юунд найдیں۔ Өөрөөр өөрөөсөө шалтгааллахгүйгээр өөрөө нэгэнд шийдсэн бол нэгэнд өөрөө хүснээ биелүүлэх гэж явах. Нэгэнд хүн өөрийнхөө зорилгын төлөө явах юм бол юунд найдیں۔ Тийм. Алдлаа. Энэ удаа алдлаа, дараагийн удаа арай өөрөөр хийнэ. Арай өөрөөр. Тийм. Жохон өөрчлөгдөж байгаа. Өөрөө жохон бэлтэж байгаа. Энэ удаа би бэлтгэлтэй байж чадсангүй. Дараагийн удаа хашир. Тийм. Хаширсан хүн гэж нэг хашир хүн гэж хаширсан хүн гэдэг илдэх гэхчээр алдаа бол гарна гэдгийг бол дандаа бодож явах хэрэгтэй. Тийм яг л хүн алд тэртээ түрүү алдхаа мэдчихвэл хийхгүй шүү дээ. Тэгвэл алдааны тухай ярьж яах юм? Тийм тэртээ түрүү алддаг юмаа гэдэг юм хэлэхэд тэгэл алдчих таарна шүү дээ. Тийм тэр нэгэнд хийж байгаа зорилго руу явж байгаа хүсэл руу явж байгаа хүн алдааны тухай бодох хэрэггүй байхгүй. Алдахгүй гэж л хийж байгаа юм чинь. Тийм. А зөвхөн зориуд одоо тийм үү? Төрүүчийн удаа алдчихад зориуд одоо дахиад ямар ч бэлтгэлгүй хийгээд алдвал тэгэл ойлгомжтой шүү дээ. Аа, алдаа ярих ч одоо яасан юм. Заавал чи нэг алдуулах гэдэг юм намайг. Одоо зохиогч хэрэг гарах юм дээ. Зохиолч болох юм дээ. Би өөрөө зохиолч болд юм уу тий. Тий алдааны тухай гээд. Тэрийг л төрөл би хэлсэн дээ. Яг энэ Германд анх оюутан болоод ч юм уу докторын зэрэг хамгаалах гэдээ явдаг ч юм уу. Тий ер нь бол мэдхгүйгээсээ болоод тийм алдчихсан алдаанууд тэр чинь тэр мэдхгүй л юм уу таахгүй. Тэгэл маргааш нь мэддэг болчихно шүү дээ. Хүн л хэлчих юм бол мэддэг болчих واخгүй. Уул нь хүн хэлчихээр л юм уу таахгүй. Тэгэл өөрөө одоо яадгийг ичдэг ч юм уу, зовдөг ч юм уу, өөрийнхөөрөө явхдаг ч юм уу. Тэгэл нэг гаргасан нэг жижигэн тийм их амьдрлийн байдаг л алдаанууд таахгүй гэдэг. Тэрийг нэх бодоод тэрийг нэх хэрэгж санаад ах юм бол байхгүй л те. Тэнд бол яг ер нь бол хүн маргааш л бодох хэрэгтэй. Маргааш би яах вэ? Тэгээд яг түрүүн одоо зөндөө ярьсан та. Ер нь бол залуучууд бол хэлэхэд бол Монголын залуучууд ерөнхийдөө жоохон дарамхан л ах хэрэгтэй. Бид энэ монголчууд яасан ч их одоо өнгөрөө хөөргүй. Тэ? Ерөөсөн маш их өнгөрөө хөөргүй байна. Дарамхан биш. Тэгээд тэр чинь яг тэ боловсруулалтгүй хүний чанар л да. Дарамхан биш байна гэдэг чинь. Тий яг бол техникээр машинаар ч юм уу, ий тогшлоор ч юм уу, нэр төрөөр ч юм уу, улс төрөөр ч юм уу, одоо ямар нэг аргаар хурдан түргэн мөнгөтэй болох гэсэн. Тэгээд ерөөс толгойд нь ерөөсөө мөнгнөөс өөр юм бодогдтук. Тэгээд ажил, цалин хүнд хүсэл хэрэгтэй. Тэгээд одоо Монголын салбарт одоо нэг одоо юу хэрэгтэй гэвэл хүсэл хэрэгтэй. Тийм. Мөнгө яах вэ? Баян болоод жаргаж байгаа хүн хаа байна? Одоо баячуудын хүүхдүүд жаргаж яана гайл болж байна шүү дээ нийгэмд амьдралд даруухан байжгаад өөрийнхөө хүчээр өөрийнхөө авяас чадварт итгээд трийгээ хөгжүүлээд өөрөө хөгжөөж хөгжөөд өөрөө өөрийнхөө бүтээл болоод амьдралын бүх сайн муутай тулгараад тэмцээд би энэ орондоо яаж яаж хийж бүтээвэл энд би аюул их тус болох уу тийм л юм залуучуудын толгойд явах хэрэгтэй шүү дээ дими юм цаг мөнгөө битий үрээч хэрэггүй юм бити юм шүтээч л гэж хэлмээр залуучууд бити юм шүт хүлэн юмшөр тий энэ нэг муухай шүтлгүүд шүтэнүүд ерөөсөөр бүр ямар ч утгагүй хайр мөнгө хайрын цаг л гэж хэлмээр юм тэрний орныг ном бариад уншаад цоох хэрэгтэй тэг толгой өгч шүт ном уншил толгой өгч шүт зургт үзээ толгой өгч шүт улам тэнэг болно шүт а тэр ном уншах хэрэгтэй ямар ном зүгээр захын нэг ном аваад унших хэрэгтэй ном завуу сонгохгүй ч хэрэггүй одоо надад залуучууд энэ ямар нам унших вэ гэдэг. Одоо надаар бүр тийм унших нам үрд сонголох нь шүү дээ.
та хилччих шиг. Тэгэхээр гү чи юу ярьж байна? Чи өөрөө ямар ном сонгож авмаар, ямар ном уншмаар, тэр номоо чи өөрөө сонгоод одоо тэгээд цаашгаа хөгч. Битий дандаа ингэж хүнээс юм асууж, бэлгийн юм асууж. Чи өөрөө л мэд. Чи өөрөө л мэд. Чи өөрөө сонго. Чи өөрөө л шийд. За тэгтээ нөгөө хийж бүтээх ажиллаа ухамсарлах хэрэгтэй, хариуцлагатай байх хэрэгтэй. Ажилдаа хариуцлагатай байх хэрэгтэй.